бас судлаа таавах нь бас ер нь мэдээлэл асуулт байна. Тэгэхээр засгийн газрын зүгээс холбоотой төтгөн тусламжуудыг өгөх шийдвэрлсэн байж байгаа. Энэ дээр энэ оршуулгын зардал буцалтгүй энэ 5 жилийн солингийн дундтай тэнцэх тэтгэмж, гинтийн услын даатгал гэсэн ийм зүйлүүдийг өгнө. Тэр аврах тусгай ангийн хүмүүс санал гаргасан юм. Ангийнхаа одоо 10 аврагчийн хувьд энд бүүнөр нэг өчгөө гэж бусад одоо 5 офицерийн хувьд бол бид хүсэлтийн дагуу гэр орноор нь явж өгөхөөр ингэ шийдсэн байгаа. Хүмүүст одоо орон сууцлах асуудлыг энэ 14 хоногийн хугацаанд багтаа шийдвэрлэх гэдэг өгцсөн дээр ингээд энэ хөрөнгийн асуудлыг нийслэлийн төсвөөс одоо гаргах гэдэг даалгавар өгцсөн юм. Тэгэхээр бид өнөөдөрөөс хойш бүх барилгын компаниудтай бас Улаанбаатар хотод барьж байгаа барилгын компаниудтай уулзч ярилцж энэ чиглэлээр судалгаа хийж байгаа. Тэгээд бид ойрын хугацаанд одоо заавал 14 хоногт гэхгүйгээр энэ асуудал юм талхтар ажил ёслолын хараатай ажлын дараа бид энэ зүйлийг таагийнхэн өвөө залгамжлагч нартай нөөцч ярилцж энэ чиглэлээр бид тодорхой ажлуудыг хийхээр байна.